Бичлэг оруулаагүй бараг 2 3 сар болсон байх. Тийм, тэгээд өнөөдрийн бичлэгээр хэрхэн Roblox татах вэ? За, би болохоор өөрөөгөө Aptoide гэд энүүгээрээ тасдаг. Тэгээд юу яагаад энэ home гэд доошо харангуут нөгөө чэнэлдэг сэрэг харангуут search гээд байгаа. Тэрэн дээр Roblox гэж хайгаал хайхад хамгийн дээр нь гараад ирчихнэ. What? Хамгийн дээр нь гараад ирчихнэ. Гэж ингэж хайгаал хамгийн дээр нь гараад ирчихнэ. Тэгээд тийшээ ороод install гэл болоо. За, тэгээд татал нь хүлээн, тэгэл болоо. За, энэ бичлэг богинохон боллоо. Тэгээд bye.